Монгол Улсын засгийн газар олон улсын хөгжлийн ассоциац хооронд байгуулсан санхүүгийн хилцээрийн хүрээнд Дэлхийн банкны санхүүжилтээр хөдөлмөрийн зах зээлийг дэмжих туршилтын хөтөлбөрөөр 2019 оноос эхлэн бичил бизнес эрхлэгчдийг дэмжих арга хэмжээний жижиг зээлийг олгож эхэлсэн байдаг. Хот аймгийн тухайд 2019 онд 1 иргэнд 10 сая төгрөг, 2020 онд 46 иргэнд 399 сая төгрөг, 2020 онд 8 иргэнд 75.3 сая төгрөг, иргэн төлөлтөөс 54 иргэнд 474.3 сая төгрөг олгосон бол 2021 оны эхний 9 сарын байдлаар иргэн төлөлтөөс 10 иргэнд 87 сая төгрөгийн зээлийг тус тус олгосон тайлан мэдээ байна. Тэгвэл бичил бизнес эрхлэгчдэд олгогдсон зээл хэрхэн үр дүндээ зарцуулагдсан, ажлын байр, цалин орлого нэмэгдсэн эсэх, орон нутгийн болоод аж ахуйн нэгжийн нөхрөлөл хоршоодын эдийн засгт хувь нэмэр болох бүтээгдэхүүн үйлдвэрлэн зах зээлийн эрэлтийг хангаж чадаж байгаа эсэхэд хяналт тавих чиглэлээр Дэлхийн банкны санхүүжилттэй хөдөлмөр эрхлэлтийг дэмжих төслийн зохицуулагч мөнгө тогтоохоор халуулсан ажлын хэсэг 10 дугаар сарын 23-ны өдөр Ховд аймагт ажиллаж бичил бизнес эрхлэгчдийн үйл ажиллагаатаа бичлэн танилцлаа. Манай төслийн хүрээнд бол 21 аймаг Улаанбаатар 9 дүүрэгт бол бичил бизнес эрхлэгчдэд энэ 10 сая хүртэлх юм жижиг зээлийг олгож байгаа. Түүнээс гадна бас зээлийн дараах сургалт буюу одоо бизнесийг нь хөгжүүлэхэд чиглэлсэн сургалт зөвлөх үйлчилгээ гэсэн юм цогц арга хэмжээнуудыг бол төслийн хүрээнд хэрэгжүүлж байгаа. За Ховд аймгийн хувьд бол 400 сая гаруй төгрөгийг бол хуваарлснаас за өнөөдрийн байдлаар бол нийт иргэн төлөлттэйгөө 600 сая төгрөгийг бол бичил бизнес эрхлэгчдэд бол зээл нийт 67 хүнд бол зээлдүүлсэн байна. Тэгээ өнөөдөр бол одоо энэ зээл аваад үйл ажиллагаагаа явуулж байгаа энэ бичил бизнес эрхлэгчдийн бизнес дээр нэр танилцаад одоо бизнесийн нөхцөл байдалтай танилцаад хяналт хийгээд одоо зээлийн үр дүнг одоо танилцаа явж байгаа л та. Одоо ковид цар тахлын энэ үед одоо хэдийгээр хүндрэлтэй байгаа ч гэсэн бичил бизнес эрхлэгч маань одоо бизнесээ эрхлээд үргэлжлүүлээд доктортой одоо үйл ажиллагаагаа явуулаад бүр одоо хүмүүсийг сургаад хажуугаар нь бол ажлын байр нэмэгдүүлээд ингээд явж байгаатай танилцахад бас их сайхан сэтгэл төрж байна. Хүн амын доктортой хөдөлмөр эрхлэлтийг нэмэгдүүлэх, бүтээмжтэй аж ахуйн эрхлэлтийг дэмжих, зорилттой бүлгийн иргэдийн аж ахуйн эрхлэх чадвархийг нь дээшлүүлэх чиглэлээр олгогддог тус төсөл хөтөлбөрт хамрагдсан иргэд зээлийн өмнөх сургалтад жижиг зээл олголт, зээлийн дараах санхүүгийн бус үйлчилгээнд хамрагдсны дараагаар санхүүжилтэд автдаг нь иргэд эрэг үр дүн үзүүлдэг талаар төсөл хөтөлбөрт хамрагдсан иргэдийн төлөөлөл онцолж байлаа. 4 жил болж байна да хөдөлмж аж ахуйн эрхлэлт. Тэгэхэд одоо бас хүн хүсэл мөрөлд улам л нэмээд идэм байна. Би жил өгөх тусмал одоо өөрийгөө ахиж байгаа бас ногоо тариалт нь бас хөдөлмж аж ахуйн эрхлэлт бас хүмүүс танигддгүй ногоосоогоо бас яаж борлуулахаа цэгээ авахгүйс бол одоо бол танигдсан байна. Өөрцөө маш тийм бас сайн чанарын галлан дүрээр тарьсан өөрцөө ховдынхан баг мэддэг боллоо. Ажлын байраа нэмэгдүүлсэн, эргэлтийнхээ хөрөнгөийгч бас нэмэгдүүлсэн бичил зээс нэг хүн нэг хөлөмж, хоёр хөлөмж, гурван хөлөмж болох дараа ажлын байр нь нэмэгдэн эргэлтийн хөлөнгөч бас өөр. 10 сая төгрөгийг 19 онд авсан нэг сард. Одоо 21 оны нэг сард дуусч байгаа. 2 жил хугацаатай. Тэгэхээр энэ би өөрийнхөө үйл ажиллагаанд бүр ашигласан. Ач тусаа өгсөн. Олон хүн ажлын байраа хангаж байсан би. Харин өнөө жил нэг баланс материал нь үнэтэй болоод хоордоод тэгээд ажиллаж байгаа нэг нэг залуучуудаа бол өөрөө бие даагаа хөөрэй юм хийцгээгээд ингээ явуулсан байгаа. Одоогөр бол дандаа өөрийнхөө дүү хүүхэд ана ганц хоёр ажилчин л байгаа. Тэр сургалтын сууж ийж яахан мэдээлэл бас авсан мэдхгүй юм байсан. Зөвлөгөө авсан. Сургалтын төсөөсөн бид нар сургалтын үр дүн байгаа. Яг юунд одоо юуг нэг тайлан майлан гарах төсөө гарах тийл үнийг л сурсан, заалгасан. Аа тий. Төсөл боловсруулах. Тэр мөрөө бол одоо үнэхээр сайхан зааж сургаж өгсөн. Харин ажлын хэсгийнхний зүгээс Дэлхийн банкны санхүүжилтээр зорилттой бүлгүүдэд хүргэх зээлийг ямар нэгэн хүндрэл чирэгдлгүйгээр олгох зарим үед банкны зүгээс үндэс шалгуур тавьж хүндрэл үүсгэж байгаа талаар гомдол ирж байгаа тул түүнийг нь судлаж банкны шалгуурыг нь голчлох биш гагцуу төсвийн шаардлагад нийцэх хэрэгтэйг судлаж уян хатан хамтран ажиллах чиглэлийг гол болгох шаардлагатайг онцлоод энэ тал дээр анхааран ажиллахыг аймгийн хөдөлмөр халамжийн үйлчилгээний газрын холбогдох мэрэгчлэнүүдэд сануллаа.